Сандаг сүрэн төлөөлөгч асуулт санал. За бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Би нэг хоёр зүйл дээр төвлөрөөл ярих гэж бодож байна. Нэгдүгээрт за бид одоо өдөр тутамдаа манай агаарын бохирдлын шийдвэр гаргалт хийж ингэж явж байгаа. Тэгээ энэ дээр энэ хідэн тоон дээр үндэслэж байна л да. Одоо жишээлбэл танилцуулсан тэр тоон дээр 2022-оос 25 он хүртэлх агаар орчин бохирдуулагчдын одоо тоон үзүүлэлтүүдийг жишээл ингээд гаргацсан байна. Тэгээ энэ тоонууд үнэн байж шийдвэр гаргалт явна штэ. Тэгэхээр би ийм зүйл жишээл гайхаад байгаа байхгүй. За 23 оноос 24 онд агаар бохирдуулагч чин хэмжээ бараг чин нүдэн баримжаагаар харахад 30-40% буурсан байхгүй. Яагаад ингэж буурч байгаа? Тэгсэн мөртлөө 24-оос 25 онд бид нэр энэ коксжуулсан нөөц хагас 50%-тай хялж хэрэглээд байхад одоогийн байдлаар нэг хэдэн хувийн 3 4 5% юм шиг ингээд иймэрхүү байдалтай харагдаад байна. Энэ яагаад ийм байдалтай байгаа юм бэ гэдэгт бид хариулт өгөх ёстой. Нямбатар дарга түрүүн хэлэхдээ бол тэр SOX гэдэг тэр хөхрлөг хүчил юм байна. Тэр тоог бол автомашинаас үүдэлт хийлгэж оншилж байна. Магадгүй тэрийг одоо бол эрдэмтэд нь хийлж ингэж яаж гаргаж ирж л байгаа. Хэн энэ дээр ажиллаад байна вэ гэдгийг би нэгдүгээр сонирхож байгаа. За одоо энэ ярьж байгаа энэ түлшийг ч гэсэн 2020 онд бид нэр тэр бондын хөрөнгө оруулалтаар оруулж ирнэ гэж ярьж ирсэн. Түүн дээр тэр технологийн сургуулийн шиг санаж байна. Бүхэл эрдэмтэд хамгийн үр ашигтай юм шийдэл энэ юмаа л гэж гаргаж авч байгаа болохоос энд байгаа бид хэд ч юм уу энэ байгууллагын хэдэн ажилтнууд энэ түлшийг авъя гэж шийдвэрлээгүй шүү дээ. Тэгэхээр энэ тоо баримт болон энэ дүнэлтүүд хэвээрээ байгаа юу? Би яагаад энийг асуугаад байна вэ гэхээр зэрэг яг харагдах байдал дээр нөгөө иргэд шийдвэр гаргагч нарын хоорондох энэ ярьж байгаа зүйл дээр бид итгэлцэхгүй болчиход байна шүү дээ. Жишээлбэл амар түвшин даргын тэрийн одоо энэ гаргасан тоогоор бол агаарын бохирдол ийм хэмжээгээр буурсан гэж яриад байдаг. Гэтэл иргэдийн хувьд бол буурсан хэсэгтэр эргэлзээ хэвээр л байгаа байхгүй. Яагаад тэгэхээр яг ноднон өнөөдөр ингэж зогсож байгаад энэ уулын оройг харж ийсангаа бол тэд санахгүй байгаа шүү дээ. Бид мэдээж иймэрхүү бүгдэр байсан хэсгийгт бид яаж мэдхэвд. Тэгэхээр энэ гарч байгаа дүнд итгэхгүй байгаа. Тэгэхээр бид нэгдсэн одоо хоёр тал хоёулаа хүлээн зөвшөөрсөн ийм үр дүнтэй болох хэрэгтэй байгаа амар түвшин дарга. Үүний тулд юу их ёстой вэ гэхээр бид гадны эксперт авах ёстой. Энэ агаар орчныг бохирдуулж байгаа дүн мэдээг мэдээлдэг энэ мэдээлэгч нь энэ шинжээчд нь бол одоо гадны баталгаажсан их усүрүүд байх ёстой юм аа. Үүнийг яаралтай зохион байгуулахгүй болохгүй. Хоёрдугаар асуулт. 19 газар байрлаж байгаа нөгөө агаарын бохирдлыг хэмжээд байгаа төхөөрөмжүүд чинь тэр урдны байсан одоо миний санаж байгааг 7-8 жилийн өмнө байсан тэр төхөөрөмжид хэвээрээ байгаа юу өөрчлөгдсөн үү? Хэрэв өөрчлөгдөөгүй бол одоо өөрчлөх шаардлагатай болсон. Энэ байгаа тоонууд гарч байгаа шинжилгээнүүд гологдож шүү. Илүү нарийн гарах ёстой. Жишээлбэл хэрвээ хөхрлөг хүчлийн хэмжээ өссөн автомашинтай холбоотой юм болвол өдөрт замын хөдөлгөөнд оролцож байгаа автомашины тооны өсөлттэй харьцуулахад ийм байгаа учраас энэ ингэж өссөн байна гэдэг тоо гарсан байх ёстой байхгүй. Тэгэхгүй бол би юунд санаа зовоод байна вэ гэхээр зэрэг ингээд дүгнээд яваад исэн чинь эцсийн шийдвэр гаргалтууд маань буруу болоод хэдүүлээ хугацаа алдчихгүй гэдэг дээр санаа зовоод. Тэгэхээр энийг та бүхэн маань анхаараач. Хоёрт за би энэ эрүүл мэндийн талаар бол нэг зүйл их харамсаж байгаа. Саяны тэр ханиад томоо бол улирлын дэгдэлт одоо ингээд энэ нэг яг хүйтэн болж амжаагүй энэ үед энэ томооны дэгдэлт ихсдэг тэр бол бүгд жил болгон ийм болдог бүгд мэддэг байсан. Саяны тэр очрлуулж барьдаг энэ тэр бол зохион байгуулалтын алдаа шүү. Амар түвшин дарга. Ингэж болохгүй. Тэртээ тэргүй энэ үед дэгдэлт ихсэх нь тодорхой байсан. Орой үеийн цагаар маш олон хүүхдүүд орж ирдэг. Энэ үед нь маш хурдан хугацаанд тэр улаан шараар нь ангилаад хүмүүсийг хэвтүүлээд ингээ ангилчих байтал тэр үүдэн тэгж олноор хэвтүүлдэг энэ тэр бол зохион байгуулалтын алдаа шүү гэж би хэлэх гээд байна. За хоёрдугаарт ийм болдгийг чинь бид нэр мэдээд тэр имлэг цэцэрлэгүүдэд ядаж байхдаа олноороо хэвтгэт нь агаар сэлгэлтэн сайн байг гээд 10 тэрбум төгрөг бид нэр төсөв тавьсан байхгүй юу? Тэгсэн чинь тэр худалдаа авалтыг хийж чадаагүй. Маш харамсалтай. Энийг хийцэн болов уу штэ. Тэр 5 хүн байна уу 10 хүн байна уу тэр тасагт хэвтгэд агаар сэлгэлтийн шал өөр, ороход шал өөр нөхцөл байдал өгддөг байхгүй. Хоорондоо ядаж ханиад томоогаа дамжуулахын ч гэсэн бага ийм нөхцөл байдал өгддөг. Тэгээ энийг ирэх жил алдахгүй зохион байгуулчаарай. Цэцэрлэг сургууль дээр байхдаа ядаж агаарын бохирдлоос хүүхдүүд хамгаалагдчих хэрэгтэй байна.
1 минут авчи тий. За би одоо бас түрүүний тоон дээр бас нэг зүйлийг хэлэх гээд. 2023 4 онд энэ PM 10 гэдэг тоо 2024 онд өссөн баг. Тэгсэн мөртлөө нийт үзүүлэлтээрээ буурсан гэж байгаа. Энэ яагаад ингэдгийг та тайлбарлуулж мэдж байгаа мó? Тэгэхээр ийм наад төхөөрөмжүүдэд одоо хурдан шинчилж энэ дүгнэлт анализ хийж байгаа баг энтрээ жоохон өөрчилж хуралд оруулж байгаа материалууд дээр илүү наривчилсан юм оруулж ирэхгүй бол эдгээр шийдвэр гаргалтанд жоохон төвөгтэй байдалтай болоод байна гэдгийг би дахин хэлмээр байна. За одоо маш яаралтай тэр агааржуулалтын төхөөрөмжүүдийг эмнэлэг сургуулиудад яаралтай авч өгөх ажлыг эрүүл мэндийн шинэ газрын дарга яаралтай зохион байгуулж хийж тайлангаа тавина шүү. За энийг л би онцгойлон хэлмээр. За асуултанд хариулъя Мөнхбаатар дарга. За Сандаг сүрэн даргын асуултанд хариулъя. Нийслэлийн агаар хүчний бүрэлдэхүүн тэмцэх газрын дарга Мөнхбаатар. За энэ тооцоо судалгааг бол манайх бол гаргасан. Манайх гаргахдаа цаг ур орчны шинжилгээний газартай хамтарч бол гаргасан. За энэ яг энэ хэмжилт нь болохоор бол юу гэдэг? Улаанбаатар хотод 19 суурин харуул байдаг. 19 суурин харуулаас 6 нь бол нийслэлийн өмчих, 13 нь бол цаг ур орчны шинжилгээний газар байдаг. За таны энэ слайдн дээр үзүүлж байгаа мэдээлэл болохоор хамгийн сүүлд нь гаргаж байгаа нийтлэг үзүүлэлт нь биш шүү. Энэ бол CO буюу нүрс төрөгчийн дутуу эслийг бол харуулсан байгаа. За одоо яг тэр хамгийн доор нь харуулж байгаа тэр слайдн дээр харуулж байгаа зүйл бол яг одоо 25 болоод 22 оноос ахгуулаад ингэж харьцуулсан дата мэдүүлэлүүд байгаа. За гадны экспертийг авч энэ дээр ажиллах ёстой гэсэн. Би энэ чинь бол тантай 100% санал нийлж байгаа. Яг энэ байдлаар бид нар 2025 оны 5 дугаар сараас эхлээд JICA-тай ахиж хамтраад JICA бол сүүлийн 10 жил одоо нийслэл хоттой хамтарч ажиллаад одоо би та бүхэн танилцуулдаг нөгөө агаарын бохирдол 55.6% нь гэр оролоос гэдэг энэ судалгааг бол JICA бол гаргасан байдаг. Тэгээ одоо яг энэ судалгааг Улаанбаатар хот болон за цаг ур орчны шинжилгээний газар өөрсдөө одоо энийг хийж чаддаг болёо гэдэг байдлаар 1-р сараас одоо энэ JICA-тай хамтарсан энэ сургалтыг бол бид нэр авахар бол ажиллаж байгаа. За мөн ахаад энэ тооцоол дээр манайхан JICA-ийн бас энэ тооцоо судалгааг бол дахин хийж өгье гэсэн. За суурин харуулуудын 6 суурин харуулууд маань бол ялтчгүй одоо сүүлийн 10-аад жил шинжлэгдээгүй учраас хуучирсан байгаа. За энэ байдлаар бид нэр 2025 оны 2-р сард гадаад харилцааны яамтай ярьж тохирсны үндсэн дээрээс Японоос буцалтгүй тусламжаар одоо энэ тоног төхөөрөмжүүдийг бүгднийг шинжилнэ гэдэг байдлаар бол одоо явж байгаа. За эхний ээлжийн Япон талдаа худалдан авалтууд нь хийж байгаа 2027 оны 1-р сараас эхлээд манай дээр бол шинэ төхөөрөмжүүдийг нийлүүлнэ гэдэг ийм тооцоо судалгаа явж байгаа.